Улсын хурлын дарга гэрхэн гүшүүдээ. Монгол улсын хурлаас 2023 оны 1-р сарын 20-ны өдөр баталсан олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль болон дагалдан гарсан харилцаа холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад Монгол улсын ерөнхийлөгч 2023 оны 1-р сарын 30-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан билээ. Монгол улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасныг үндэслэн Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 3-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг тус байнгын хорооны хуралдаанд ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Яа Садуватар танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн бэ инг хамглаа. Улсын хурл Монгол улсын Их хурлын чуулганы дэгийн тухай хууль болон хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу уг хуулийн төслийг хэлэлцэж баталсан бөгөөд холбогдох хуулийн заалтуудаас үүсгэж дээр хууль тогтоомжид өртсөн гэж үзсэн үзэх нь хэр үндэстэй болох талаар хуулийн тайлбар ажлын хэсгээс тодруулж асуулт асууж хариулт авлаа. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх колонк буюу 81.8% саналаар олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль болон дагалдан гарсан харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль болон дагалдан гарсан харилцаа холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг даа хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.